За дараагийн миний сонирхож асуумаар байгаа юм болохоор хоёулаа одоо ингээ хөдөө малчтай ингээ уулзаа явах. За хоцорын газар ч гэсэн янз бүрийн хүмүүстэй уулзаад бол нэг асуудаг юм. Одоо танаас бол одоо тэр Английн сайхан хөгжсөн гоё улсаас яах гэж бодоо энэ манай Монголын хоцрогдсон бүдүүл хөгжүүлгүй энэ улсад ирсэн юм бэ гэ гайхаад байдаг тий. Хүмүүс асуудаг. Тэгээ бас юу хөгжил гэж одоо ямар юм а яриад байгаа юм бэ тий. Би бас их бодож байсан хөгжил гэж юу вэ хүмүүс танаа нам за хөгжилтэй газар хөгжигдлээ уулс орнуудыг ямар байна яг нь Монгол ирж байгаа гэж асуудаг. Тэгээ би бодсон за энэ бас сонирхолтой асуулт байна. Тэгэд яг юу бодох хэрэгтэй хөгжил яг юу вэ? Хүмүүс хөгжил ингэж юу вэ? Юу гэж бодож байгаа тий? Бид нар чи одоо та хэдий ч л хөгжсөн мундаг одоо энэ барууны улсаас ч л загвар авч хөгжий Америкт тэгдэг гин Англид тэгдэг гин одоо тэдний хийж байгаа юмыг л хийгээл байнга ярьдэн шүү. Одоо та хэдийг бараг тий өстой хажуу тийшээ налаад унгадаг бол дагаж тэгж налж унгахыг л одоо их гоё сайхан гэж их бол боддөг шүү дээ. Тий. Миний бодлоор яг нийгэм үзвэл яг нийгэм ямар байна хүмүүс ямар амьдарч байгаа бас сайн харах хэрэгтэй тий. За магадгүй хүмүүс арай л том бэшинтэй амьдарч байгаа бол машинтай байгаа бол гэхдээ тэд нарын амьдрал гэж ямар байна тий. Тэгээд сэтгэл нь бас ямар байна. Тэр орнуудыг тайван нутаг байна уу? Хүмүүс нэг буугаа тэгээ нэг нь алхаж яана юу? Байгаа юу? Бөмбөг гаргаж ирэл тий. Энэ үнэндээ Америкт манай турсан нутаг бол Америкт байна. Би Нью-Йорк мужид хөдөөд турж болсон хүн байна. Тэгээд тэн бас бакалавр магистр сурсан. Тэгээд үнэндээ би тэнд амьдрах айдаг. Тийш явж биеийг айж байна. Цагтай маш их амар олон цагтай байгаа. Тэгээд ерөнхийдөө бас 10 жилийн сургууль, баг сургууль бас маш их эрсдэлтэй. Хүүхдүүдээ за ийм хийж чадлаа сурдаг. За нэг буудтай хүн манай сургууль ирвэл энэ жижиг хүүхдүүд юу алгавал хүүхдүүд юу хийх хэрэгтэй? Яаж хийж байгаа. Тий. Нөгөө сургуульд маш ингэж буудалцаан болдгоос болж. Тий. Яг бол одоо Америкт тэр тойлолт зүгээр бараг 7 хоног бүр болж байна. За би бараг хөдлөж яриад сар бүр бараг болж байна тий. Тий. Ер нь 7 хоног болгон болж байгаа үнэ. Зүгээр л ингэ мэдээж юм шиг. Тий. Магадгүй нэг хүн нэг хүн гэж юу алгын гэдэг. Эсвэл заримдаа хүүхдүүд өөрсдөө буу авч орж ирээд. Тий. Ийм тохиолдол байна. Тэгээд тэр бол хүмүүс юу сурчууд айдаг, том хүн айдаг. Тэгээд ингэж амьдэрдэг бас хөгжил. Тэр хөгжил мөн үү тий? Хөгжил мөн үү гэж боддог. Хэрвээ ийм газар амар айж байгаа бол тэр хөгжил биш гэж бодож байгаа. Жишээд би Америкт машин барьж болвол за миний арт явж байгаа машин надаас уралтай бол тэгээд тэр шууд намайг бодох уу? Шууд намайг алах уу? Харин яах? Би бодох хэрэгтэй. Тийм байна. Би дандаа бодох хэрэгтэй. Тийм байна. Тийм учраас бас тэр бас хөгжил биш гэж бодож. За юу олон юм авч болно. Маш олон дэлгүүр байна. Зам байна гэхдээ нийгэм нь ямар байна? Тий, тайван биш. Тэгээд бас нөгөө хүмүүс энэ жоон яаж л confuse хийдэг яаж төөрөгдсөн, хоцсон. Жишээ нь яаж л би англиар жоо consumerism бас development шал өөр тустай юм байна тий. За тэгэхээр одоо хөгжил гэдэг ойлголт болоод ингээ хит их бараа таваар хэрэглэх хоёр чинь бол шал өөр ойлголт шүү гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл ингээл маш одоо юу гэдэг 2-3 утастай 2-3 камертай мэдхгүй одоо тэгэл тий хэдэн зуун өмд хувцастай байхыгаа хүн хөгжилтэй холж ойлгоод байдаг гэж. Ер нь Монголд ийм сэтгэлгээ байгаа. Би энэ бодлоо судалгаа хийжсэн. Яг тэгдэг. Гэтэл өөрөөр хэлбэл хүнд үнэхээр одоо тийм тий хэдэн зуун хувц ундар хэрэгтэй юм уу? 2-3 машин хэрэгтэй юм уу гэж. Тий энэ миний бодлоор ерөнхийдөө нийгэм холбоотой болвол яг тайван нийгэм хүмүүс нэгнээ яаж харьцаж байгаа тий. Тэгээд хүүхдийн амьдрал ямар байна? Тайван амьдарч гинөө. Тэгээд бас хоёрдугаар асуудал бол би эмний бодлоор одоо хүмүүс танд за уул урхай нээх бол хөгжилтэй болно гэж ярьдаг. Гэхдээ миний бодлоор үнэндээ тэр зүгээр хувийн компани баян болно. Хувийн компани ажил. Хувийн компани газраас нөгөө алд давн муунуур сам тэгээд зараад тэгээд тэр баян болно. Осмол ашиг авч байгаа. Одоо Монголд 1-2 нөгөө за мэдээж том улсын компани байна. Гэхдээ ерөнхийдөө олон
ховын компани байгаа. Тэгээ манай сүмд юу уулаар хоёр бол тэгээ энэ сүм хөгжлөн болно гэж ярьдаг. Гэтэ энэ бас тохиолдсон доо шүү дээ. Гэтэ үүндээ үзвэл хүмүүсийн ядуурл их баг болж нөө багсч байна уу? Монголын ядуурл яг адилхан байна. Эврэл шүү дээ. Тэгээд ерөнхийдөө уур салбар дэмжих хэрэгтэй, боловсруулах хэрэгтэй. Яг бол уул орхигийн салбар энийг бид нар ярьдаг resource curse гэж ярьдаг тийм resource curse. Баялгаа хараал. Тий. Яг бол олон уул орхи болвол үнэндээ хөгжил гардаг үе. Хөгжил гэж юу вэ гэж бас ярьж байгаа бас шүмжлэх хэрэгтэй тий. Тэгээ миний бодлоор бид нар бас монголчууд бас ярьдаг за буянтай амьдрал болвол бас буянтай амьдрал баянтай амьдрал жоохон ялгаатай тий. Тийм учраас жоохон буянтай амьдрал болох гэж бодвол тэгээд гоё амьдрын. Гоё амьдрж боломж байна тий. Дандаа би баянтай хөгжилтэй оронд амьдрыг үнэндээ хүмүүсийн сэтгэлийг гомдоод тэгээд үнэтэй байна. Тэгээд тэн нарын үнэндээ ховын амьдрал нэг гоё биш. Жишээ нь одоо Америкт Европ олон хүүхдүүд маш их яаж одоо like crisis орж байгаа. Тий, хямралд орсон. Хямралд орсон. Нэг утас их харж байгаа. Тэгээд найз байхгүй. Тэгээд амар ганцаарч байгаа. Тэггүй зориг төлөлгөөж байхгүй. Энэ том crisis би ярьж байгаа. Тэгээ яаж хийдэг вэ? Тэгээ засан газар ярьж байгаа яаж хийдэг вэ crisis. Тэгээ за энэ маш том өндөр хөгжилтийн өндөр үнэндээ бас ийм маш олон асуудалтай. Маш олон асуудал байна тий. Бас нөгөө Америкт үзвэл харт тамхины судал маш амар. Тий. Хэдэн мянган хүмүүс харт тамхинаас өгсөн байна тий. Гэтэ үүндээ хүмүүс бод за та нар зөв өсгөл ээж аав нь зөв өсвөл тэр хүүхэд харт тамхи үздэг вэ? Гэтэ тэр худлаа яг бол харт тамхи бүх газар яагаар гэрээс гараал гудамд нь байгаа. Тий. Тэгээд хүүхдүүд мэдээж энэ юу вэ сонирхолтой юм аа ми үзье гэж боддог. Тэгээд гэнт энэ бас манай одоо энэ залуу одоо хөрөнгө мөнгөтэй айл гэх юм уу боломжтой айлын хүүхдүүд за эсвэл гадагшаа төсөв явдаг айлын хүүхдүүд бол бас яг нөгөө Америк соёлын нөлөөнд ороод одоо бол юу зүгээр одоо энгийн хэрэглээ юм шиг гэж ханддаг бас болцсон тийм үе тийм нэг генерашн бол гараад ирсэн бас манайд. Тийм үү. Монголд биш ер нь гадагшаа явж дандаа хэрглэж барьдаг те одоо Америкийн сургууль мургуулда тэрийг гоё кул мундаг бай гэж боддог гоё хөгжсөн барууны улсуудын төрчлээ би гэж ойлгодог. Тэгээ үнэндээ амар аюултай бас юу олон хүмүүс өгсөн байна. Юу нөгөө heroin crisis болж байгаа. Америкт тэгээд тэр бас нааднаас ч ургуулда зүгээр яг миний л хөвдөө анзаардаг зүйл шүү. Тэгэл барууны улсуудаар бас нэлээл явлаа. Түрүүний ярьдаг тэр нөгөө хамралд орсон гэж. Барууны одоо энэ нэг залуу үе генерашн чинь бол одоо тийм нөгөө сэтгэл зүйн маш төвхтэй хэцүү бас тийм хамралд орцгооцсон. Үе штэ. Тэг ингээл дандаа л нэг юм дандаа л болохгүй байна. Миний тэр тэгсэн, миний энийг гэсэн. Одоо би бол чинь ажлын байран дээр харж ийсэн. Өглөө ингээл ажилдаа ирэхгүй. Тэгээ шалтгаан юу вэ гэсэн чи би ингээ өглөө онцгүйс ирээд. Тэгээ энэ өдөр онцгүй эхлээд. Тэгээ би ажилдаа явмааргүй санагдаа. Юм яаж давах мэдгүй юу. Яваагүй. Тэгээ ажилдаа ирээгүй өдөр гэж яриад менежер тэгж ярьж байгаа байхгүй. Тэр нь маш энгийн шалтгаан. Тэгээд менежер нь ойлгоод чөлөө гэж байна. Арай судлаас болж байгаа тийм байна. Тэгээд ерөнхийдөө бас тий хүүхдүүд бас яг мэдээж одоо тийм асуудалтай үнийг үгүйсгэж байгаа юм биш шүү дээ тий. Гэхдээ ингээд юу гэдэг ийм байдал ингээд их юм газар авсан юм шиг нээлттэй. Одоо жишээ нь одоо хэдүүлээ соёлын ялгаа гэж тайлбарлаж боловч одоо магадгүй Монгол хүүхд ингээд шууд газар галгасаач байх. За тий. За яг тэгж чадахгүй гэж байгаа л да. Барууны одоо миний үеийн залуу мал бол ингэж галгасаахыг бол амьдрах ийм чадвар гэж. Тий чадвартай бол тий чадвар яг шүү. Тусаа хичээл орно. Тий бас тэр чухал шүү. Тий би хөө байхдаа бас ийм чадвартай болсон. Тэгээ гэхдээ одоо өнөө үед хүүхдүүд барь хийж чадахгүй. Бараг өөртөө хоол хийх яаж юу мэдгүй юм шиг байна тий. Яа. Тэгэхээр чинь тэнд ч гэсэн бас иймэрхүү янз бүрийн бид нар тохиолддог ийм асуудлууд байгаа. Зарим нь ижилхэн байна. Зарим нь яг өөр л байх л та тий. Гэтэл бол тэнд ингээд нэг юм асуудал байхгүй. Өгцөө нэр гэдэг бол бараг л амантаалтай дурдсан юм шиг ингээл сайхан жаргаад байдаг юм шиг сэтгэлгээ ойлголт одоо ингээ манай монголчуудад дээр байна шүү дээ. За хоёулаад нэг өөр нэг таардаг юм болохоор бас нэг ийм юм байдаг шүү дээ. Ингээд өмнө жил мэлэн ч юм уу тэрний өмнө жилийн дээр өмссөн хувцастайгаар ихээр монголчууд аягүй гайхдаг тий. Нэгэ солиогүй байгаа юм уу тий. Хот хөдөөгүй тэгдэг тий. Тэр тухай ер нь ямархан мэдрэмж төрдөг яриач. Тэр бас орхолтой. За мэдээж хүн янз вэ. Гэхдээ би ерөөдөө хүн янз байна. Гэхдээ ерөөдөө одоо бас юу
миний боддоор юу за энэ өмд гайгүй явж байгаа бол би олон жил өмсөн. Жишээ нь өмд дараг мэдгүй 6 жил болсон байж байгаа гэдэг. Эсвэл готлын зайн байгаа бол эвдэргүй бол за би явж 10 жил өмссөн. Тий 15 жил өмссөн. Тэр маш гоё сайн чанартай юм бай гэж бодож байгаа. Тийм учраас би нэр хэрэглэж байгаа. Би дуртай. Тий. Тийм учраас бас бид нар дандаа шинэ юм аваад хайдаг. Маш их болдог эко биш. Тий экотэй болвол тэгээ бол монголчууд улам соёлж бол ингээл таныгийн тасартал эдэлж хэрэгэлдэг те. За үнэхээр урагдчихвол тэгээд бүр нөхөн эцэг болчих юм бол тэгээ мал залдаа нэмнээ идэх ч юм уу өдр те. Тэгж өөр хэлбэрээр ашигладаг. За мэдхгүй. Алчуур өдр идэх ч юм уу те гэж. Гэтэл одоо яг мэдээж хотод дэгдэг хүмүүс байгаа л да тийм одоо маш эко амьдрах гэж оролддог. Гэтэл нийт олон хорооч гэдэг юм уу дагж байгаа юуж байгаа юм нь бол нэг fast fashion төргөн одоо хувцс гэх юм уу тэр загварт их авттай янз бүрийн юм гэж өмсүүлэх гоё сайхан нэг юм одоо өмөрхийг хүсэхгүй. Гэтэл нэргээ таримж байгаль орчинд их хортой. Яагаад гэвэл жишээ нэг бодолт гэж хэдэн тонн ус ордог гэлээ 5 тонн ус ордог гэлөө. Тэгээд энэ бүх материал нэг хайдаг газар бол тэгээд энэ бол нөгөө газрын бохиролдог гэж болдог. За одоо бас барууны улсуудынхаа сайхан хөгжсөн гоё моёг бол их гоё замтай, гоё байшинтай. Эдэр гэж ярьдаг. Гоё одоо байшинтай гэл тэ. Гэтэл үнэндээ бас Америкийн хаус маус ч юм уу зүгээр л хоёр давхар модал байгаа шүү дээ. Тий. Хамгийн гол бол нийгэм ямар нэгэндээ ямар яаж харьцдаг байгаа тий. Байгальтай яаж харьцдаг байгаа. Тэгээд бол Америкийн өндөр хөгжүүлэлтэй хүмүүс гэж ярьдаг. Гэхдээ үүнээ маш олон асуудалтай нийгмийн асуудал. Тэгээд тайван биш. Тэгээд олон эрсдэлтэй. Тэр миний бодлоор яг үнэндээ хөгжил биш. Тэгээ одоо жишээ нь Монгол уул уурхайтай болж байгаа тий. Тэр уул уурхайтай газар бас тайван биш. Тайван биш. Тэгээд хэцүү байна. Тийм учраас бас сайн бодох хэрэгтэй. Ерөнхийдөө энэ нийгэм ямар нийгэмтэй болмоор тий. Өөр зүгээр хамаагүй юм улс дагаад тэр улс даах хэрэггүй. Бас Америкт бол 200 жил нөгөө Африкаас буулаа. Тийм учраас тэр эдийн засаг маш том байна. Хэдэн мянган хүмүүс гэж өгсөн. Тэр нар ерөөсөө зүгээр хүний өмч байсан. Тэгээд тийм учраас Америк ийм бас Европ ийм баян улс байна тий. Европ бол колоничлалд өгдөө. Тэр түүх бас хүмүүс мартдаг. За ийм гоё. За тэгвэл хэдэн мянган хүмүүс зүгээр жишээ нь тэр Африкийн бол Америкт явсан бол 2 жил амьдрна. Ийм амар ажил хийм. Зүгээр үнэнгүй мэдээж тий. Тэгээд өөхн гэж. Тэгээд тэр ёстой аим шиг юм аа. Тэгээд хөгжил яг ингэж болвол миний бодлоор тэр чихэн хөгжил биш тэр чихэн аял юм аа. Тэгээд За тэгэхээр энэ жижиг ярианы жижиг дүгнэлт бол мэдээж тий хөгжнөө гэж гадны зүгээр очиж үзээчгүй улсынхаа сайхан юм интернетээс телевизээрээс харчаад гоё юм бай сайхан байна гэж дахин дурайх шээ. Бодох өөрийнхөө замыг олох ямар нэгэн бүтээх гээд байгаа тэрийг сайн тунгаах барууныг дуурайж хагаад үнэхээр одоо энэ нийгмийн соёлын хямралд орчод байгаа энэ загварлуу бид нэр явж очих юм бол юу болж таарах вэ? За эдийн засгийн сайхан гоё илгээл гэж юм гэтэл Америк баруун өдр ч юм бол колоничлалын за тэр боолчлалын гэх мэт бас янз бүрийн сөрөг түүхтэй тэгээ тийм түүхгүйгээр магадгүй зарим эдийн засгийн амжилт бол ирэхгүй байх байсан. Гэтэл заавал тэгэж муухай заван хар бараан түүхээр тийм эдийн засгийн амжилтанд хүрэх дэх одоо шаардлага хэрэгцээ байгаа мó гэсэн юм санааг хэлж гэн ингээд дараагийн бичлэгээр иргээ уулзъя.